Үзэгчтэй оройн төргийн эдийн засгийн тойм шинэхэн дугаартаа эдийн засгийн гол тулгуур, хөгжлийн гол загвар болох гарааны бизнес гэсэн сэдвийг өнөөдөр хөндөж байгаамаа. Тэгэхээр маш олон орон байгалийн баялаг олборлож худалдаалах замаар биш, харин хүний оюун ухаанаар бүтсэн бизнесийн маш чухал санаануудыг хөрөнгө оруулж дэмжих замаар хөгжсөн туршлагатай. Монгол улсад тэгвэл ийм боломж бий юу? Ихтэй сургуулиудын дэргэд гарааны бизнесүүд хид хидээрээ яг энэ цаг мөчид эхэлчихсэн байгаа энэ үед ямар асуудлууд тулгамдж байгаа юм? Төрийн бодлого хаашаа чиглэх ёстой вэ? Салбарын сайд ямар байр суурьтай энэ гэдгийг энэ удаад бид үзүүлэхээр бэлтгэлээ. Гарааны хоёр чухал компанийг бид сонгосон байгаа. Эдгээр компаниуд ямар үйл ажиллагаа явуулж амжилтанд хүрч байгааг цаашдаа яах ёстой гэдгийг эхлээд үзүүлээ. Шинжлэх ухааны технологийн их сургуулийн багш оюутнууд хамтран ачаа тээврийн зориулттай нисгэгчгүй бага оврын ухаалаг онгоц бүтээн амжилттай туршаад байна. Автомат удирдлага хийж байгаа туршилтаа харуулж байна л да. Одоо энэ гарцсан байгаа нь бол бид нар эхлээд энэ онгоцоо хөөргөлтийг нь эхлээд удирдах байгаа. Тэгэхээр нэг суман дээр нэг шуудангийн ч юм уу хүн зогсож байгаа нь шүү дээ. Хөөргөл дараагийн одоо юу гэдэг нь 100 мод сум руу явах юм бол 100 мод гэдэг програмын нөгөөд тэгэд конофинд арчих юм бол одоо энэ чинь энэ нөгөө GPS-ээр удирдагдаж байгаа нь харагдаж байна л да. Тэгээ онгоцон дээр өөр дээр нь камер суудсан одоо ингээ харж байна. Одоо энэ автомат мод руу шилжиж байгаа нь энэ баггүй. Тэгэхээр энэ маань энэ GPS-ээр нь бид нэр тэр сум гэдээ өгсөн байгаа. 1 2 3 дугаар цэг гэдэг. Тэгэхээр энэ цэгүүдийг одоо өөрөө салхины талаас нь үлээх юм бол өөрийнхөө биеийг засаад энэ далавчин тэр чин бүгдээрээ нөгөө юугаа засаад хэрвээ уул таарлах юм бол тэрийгэ даваад гэсэн энэ туршилтыг хийгээд байгаа. Өргөн удам нутаг дэвсгэртэй хэдий ч сум баг бүрийн автозамаар холбож чадаагүй манай улсад бүрэн автоматчлагдсан энэхүү онгоцыг маш олон зориулалтаар ашиглаж болох нь туршилтаар тогтоогджээ. Үйлдвэрлэлд нэвтрүүлэхдээ 70 кг хүртэлх ачаад авах чадвартайгаар зохион бүтээгдэх уг онгоцоор шуудан тээвэрлэх, байгаль орчны мониторинг хийх, галт төмрийн тандалт хийлгэх, ойд төрсөн хүн хайх, алдагдсан мал ирэх, за мөн яаралтай эм тариаг эмнэлэг болгон хувь хүмүүст хүргэх боломжтой байна. Тэгвэл онгоцны ашиглалтын зардал ямар байх вэ? Эдийн засгийн үр өгөөж нь юу юм? Газрын тээвэртэй өрсөлдөх чадвар бий юу? Бид нэгэн тэр бизнес модулаараа харах тэр одоо нэг эмийг аваад хүн машин цуугаад 300 км давхиж байгаа байхгүй юу? Тэгэхэд 1 кг ачаан дээр ойролцоогоор 5-аас 6 доллар гарчиж байгаа байхгүй юу? А бидний зорилго бол 1 кг ачааг $1 зөөхөр өртөгтэй байх юм бол энэ бизнес болчих юм байна л гэсэн модельд тэгж харагдсан. Тэгэхээр 1 кг ачааг $1 багтаасан тээвэрлэлт хийнэ гэх юм бол энэ онгоцны чи өөрийнх нь урсгал зардал, шатхууны зардал хоёрыг нь бид нэр тооцоолохоор шатхууныг алс нь бид нэр эн чинь үйлдвэрлэх юм аа. Бид нэр нүүрсийг нунтаглаад устаа хамт холиод хүн дээр хөө оруулаад шатаах юм бол тэр хөдөлгөөрч ирэх юм баггүй. Тэгэхээр тэгээ эргүүлж яана гэдсэн тэр хөдөлгөөрсөн давхар нэг санаа нь газ турбин цахилгаан станц гэж байдаг байхгүй. Тийм бол бид нэр сум орон нутагт зориулсан арай том оврын цахилгаан станцууд хийж болно гэсэн тэр хөдөлгөөрөө. Эсвэл онгоцон дээрээ тавьчихдаг тийм л гэсэн. Sky Infra төсөл нь шинжлэх ухааны технологийн их сургуулийн дэргэд байгуулагдаад байгаа гарааны 10 компани нийгэм төр бодлогоор дэмжиж өгвөл ихтэй сургуулиуд энэ мэтээр өөрсдийгөө санхүүжүүлэх бүрэн боломжтой байна. Бид эдийн засгийн дэвшлүүлэхээр энэ багш нарынхаа мэдлэгийг бизнес болгоод өндөр технологиудыг өөртөө энэ инновацийг амьдралд хэрэгжүүлж эхлэе. Их сургуульч нь өөрөө сургалтын төлбөрөөс хамаарсан эдийн засагтай. Сургалтын төлбөрөөс хамаарсан эдийн засаг нь яаж байгаа гэхээр энэ сургалтын төлбөрөөс орж исэн 170% нь багш нарын цалинд явдаг. Яагаад бид энэ гарааны компаниуд эхлүүлээд байна вэ гэхээр шинжлэх ухааны хууль батлагдсан. Шинжлэх ухааны хуулинд бол одоо гарааны компаниг хийж болно гэж батлагдсан. Тийм учраас бид нэг эрдэмтдтэй хүрээлэнгүүтээ нийлж энэ юмнуудаа хийж эхэлж байгаа гарааны компани. Хоёрдугаарт бид нар одоо тэр боловсролын хуулинд одоо боловсролын хуулийн шинжилгээ явуулсан. Энэ боловсролын хуулийн шинжилгээ яах гэж яаралтай тэр боловсролын нэг хуулийн тэр ашигын бус гэсний эрдэмтдийн сургалт эрдэмтдийн үйлдвэрийн нэгдэл байна гэдээ оруулаад өгчих юм бол бид юмаа хийгээд эхэлнэ. Ихтэй сургуулиудын дэргэд боожж байгаа стартап компаниудын дараагийн нэг жишээ нь анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн дэргэдэх өөжмэд эмнэлэг.
Үр хүүхдтэй болоход асуудал тулгарсан эцэг эхчүүд шинэхэн байгуулагдсан энэ нэмлэгт хандаад удаагүй хэрнээ үр дүнгээ үзэж эхэлсэн байна. Тухайлбал Солонгос, Японд хийгдчихснээс ойролцоогоор үнийн дүн за та барагцаалж байгаа нь тэд дахин бага юм байна гэж. Бараг 3 дахин бага. Тэгэхээр уг нь бол бизнесийн төрлийг хараад хахаар их сургуулийн дэргэдэгч жижигхэн гарааны бизнес юмд харагдаад байгаа боловч технологийн хувьд бол үйлчлүүлэгчдэд давуу талтай, зардлын хувьд бол бага байна гэж тавьж ойлгож болох юм. Тэгэлгүй яг би Японд 7 удаа очсон юм шүү дээ. Тэгсэн мөртлөө тэгээд болж чадаагүй. Тэгээ Монголд ч би 4 5 удаагийн оролдлохоор ерөнхийдөө амжилттай болцсон. Тэгээд энэ амжилтыг сонсоод миний бас одоо яг ижлэхэн зовлонтой гэх юм уу те найз хүүхнүүд ирж байгаа. Ер нь бол Монголд энэ айгу гайхамшигтай олон тэг эмэгтэйчүүдийг баярлуулсан юм бол явдал амжилтын түүхийн та өөрөө бас мэдж байгаа бахтай жил болоогүй ээжээж одоо миний мэдгээр 40 50-аад эмэгтэй жимслэн гэдэг бол Монгол байхгүй амжилт. За танд баяр хүргэе ядж байна. Баярлалаа. Эмч нарын баг нь анагаахын шинжлэх ухааны үндэсний сургуулийн багш нараас бүрдсэн энэхүү эмнэлэг нь төрөөс гарааны бизнесийг дэмжсэний нэг гол үр дүнгийн нэгэ. Цаашдаач бизнес нь өргөжих бүрэн боломжтой юм а. Цаашдаа энэ гарааны компани маань оршин тогтнох үндэс суурьа бэхжүүлж чадна гэж итгэлтэй байна уу? Яг эмчилгээний бодиттой үр дүн бол манай дээр бол 62 63 орчим хувь бол байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага тэгээ манай өөрсдийн судлаачдын тооцоолсноор нийт ам бүлийн буюу гэр бүлийн хосын 10 орчим хувь нь манай Монголын статистик тооцоогоор бол 10% гэдэг. Дэлхийн эрүүл мэндийн тооцоогоор бол 15% гэдэг. 10% нь өргөдөлтэй гэж үздэг. Ингээд үзэхээр нэг 70 мянган орчим өргөдөлтэй гэр бүл байгаа. За эндээс яг иймэрхүү үйлчилгээг төлбөрийн чадварыг нь төлдөг иймэрхүү чадамжтай хүмүүс ингээд тэгэхээр нэг 20 орчим хувь ингээд тэгэхээр манад бол энэ төрлийн үйл ажиллагаа явуулах зах зээлийн орон зай хангалттай байна гэж бид харж чадж байгаа. Анагаахын шинжлэх ухааны үндэсний сургуулийн жишээ авах одоо гарааны хэдэн компани байгуулагдаад байна. Үүнээс гадна бизнес эрхлэхэд бэлэн байгаа гişний санаа. Өнгөрсөн жилийн 1 сард Монгол Улсын засгийн газраас гарааны компани байгуулах журам батлагдсан. Энэ журмын хүрээнд бид өнөөдөр бол гарааны 6 компани байгуулж байна. Бид энэ 16 онд багтаад дахиад 6-аас 7 компани байгуулж байна гэж байна. Миний хувьд бол энэ дэд боловсролын хууль хурдан батлагдаас шинжилсэн найруулгын хурдан батлагдаас л гэж бодож байна. Учир юу вэ гэхээр одоогийн мөрдөж байгаа хуулиар ихтэй сургуулиуд үйл ажиллагааг ашиг юмсан. Үнэхээр манай сургуулийн үндсэн үйл ажиллагаа буюу эмч бэлтгэх, мэрэгчлэн бэлтгэх гэсэн энэ үйл ажиллагаа ашиг юм бус байдаг. Гэхдээ энэ манайх өөрийнхөө төсвийг бүрдүүлэх сургуулийн төлбөрөөс хараад байхын тулд гарааны компаниудыг ихээр байгуулж тэр багш нарынхаа бүтээсэн оюуны их мэдлэгийг зах зээл дээр борлуулж баялаг болгож гаргаад тэндээсээ эргээд их сургууль маань ашиг олоод бага хэмжээний энүүгээрээ сургуулаа хөгжүүлнэ гэсэн ерөнхий логик яваад байна. Би энэ дээр жишээ хэлэхэд бидний харж дагаж хөгжихийг хүсдэг Харвардыг сургууль, Стэнфордыг, Оксфордыг сургууль гэдэг бол түүхэнд яг одоо ажиллаж байгаа 30-аас 35 мянган гарааны компани байгуулсан байдаг. Тухайлбал Харвардыг сургууль 33400 гарааны компани байгуулсан. Энэ юу юм бэ гэхээр тэнд ажиллаж байгаа профессоруудын, тэнд ажиллаж байгаа судлаач эрдэмтдийн гаргасан энэ шилдэг бүтээлүүдийг зах зээл дээр бүтээгдэхүүн болгох энэ чиглэлийн компаниуд байна ш. Мэдээж инженерийн сургууль тодорхой хэмжээний мэдээж их биш. Тодорхой хэмжээний энэ гарааны компани тэр ашигаас нь хүртдэг. Энэ нэргээд их сургуулийнхаа хөгжил болон оюутны тэтгэлэгт нь зарцуулагддаг ийм корпорацийн системд манай их сургууль шилжиж байж хөгжиж. Тэгэхээр дөнгөж сая 2 их сургуулиар ороод 2 гарааны компани үйл ажиллагаа хэрхэн явж байгаа талаар бид нэр хараад ирлээ л дээ. Хамгийн гол нь төрийн бодлого энэ дээр батлагдахтаа удаашлалтай байгаа юм байна. Одоо тухайлбал 2 сургуулийн захирал хоёулаа дээд боловсролын хууль батлагдахгүй байна. Зөвхөн шинжлэх ухааны тухай хууль маань ингээд гарааны бизнесийг бүрэн чөлөөтэй явуулж чадахгүй байна гэдэг юм л та. Энэ нэр төрөлтөд байгаа дээд боловсролын тухай хууль маань хизээ батлагдах вэ? Тэгэхээр бодлого ярихын өмнө яг оншоо их зөв тавих хэрэгтэй. Ерэн гарааны компани арталт бол хамгийн чухал зүйл гарааны компани инновац гэдгийг хийдэг хүн байх хэрэгтэй. Нэгүр хэлбэл шинийг санаачилдаг, давтагдашгүй. Тэгээд тэр нь хүн төрөлхтөнд таалагддаг. Асуудлыг нь шийддэг. Ийм хүн бэлтгэх нь бол хөнгүүгээр юу ч хийгээд нэмэргүй. Энэ системийг хийхдээ төр ямар бодлого гаргасан гэхээр
2021 онд хүртэл баримтлах боловсролынхаа бодлогыг шинчилсэн. Сургуулийн өмнөх боловсрол бол үеийн аргаар сурганаа, бүтээлчээр юм хийлгэж сурганаа. Бага боловсрол бол чадварыг нь хөгжүүлнэ. Дунд боловсрол бол чадвар дээр нь чадамжтай болгоно. Ахлах боловсрол бол чадвар чадамж дээр нь бие дааж ажилдаг, бие дааж суралцдаг, бие дааж бүтээл гаргадаг тийм хүнийг одоо гаргаж ирэхэд ахлах боловсрол өөрийгөө чиглүүлнэ. Одоо битүүрээ ярьж байгаа дээд боловсрол бол цэвэр одоо технологи гартаа хийсэн залуучуудыг төгсгөнө. Ерөөс зорилго нь тэр. Технологи гартаа хийнэ гэдэг бол нэг талдаа технологийн нөгөө талдаа патенттай, бүтээлтэй компани байгуулад гарах юм байна. Тийм учраас бол сая тэр дээд боловсролын хуулинд бид ямар санал оруулаад одоо их хурл хэлэлцэх хэсгээ шийдсэн. Анхны хэлэлцүүлэг дээр нь ардын намын бүлэг завсарлага авцсан. Завсарлага авж байгаа шалтгаан бол их сургуулиудыг бие даалгах дургүй байна. Шалтгаан нь юу юм бол? Бие даалгана гэдэг бол их сургуулийг улс төрийн нөлөөнд байрлахыг хүсэж байна л да. Нөгөө хэлбэл сайд нь нөгөө захирлаад томилдог, сайд нь төсвийг нь баталдагч байдаг юм уу те, сайд нь үн тогтоодог. Энэ харилцааг л би боловсролын сайдын хувьд болиё гэж. Их сургуулиуд биеийн даалгах. Биеийн даалгад эрхийг өгье. Компани байгуулах боломжийг нь өгье. Корпорац болох эрхийг нь олгоё. Нэгэнт дэд бүтэц байна, эрдэмтэд байна. Орчин цагийн бүх одоо лабораторид ажилласан хүмүүс нь байна. Бид сая 4 жилийн хугацаанд номын сантаа лабораторитой болгоод өглөө. Одоо бид 2 шинжилгээ ухааны паркийг их сургуулиудын дэргэд өгөх гэж байна. Парк өгөх гэж байна. Энэ паркт бол оюутнууд дээр нь багш нар, магистр, докторууд компани байгуулах, технологи гаргах, стартапуудыг төрүүлэх тэр одоо ажил руугаа ханцуу шамлаад орох юм. Энэ хүмүүс орж яваад цаашаа хөгжихт нь одоогийн дээд боловсролын хууль садаа болоод байхгүй. Хуулийн тухайлбал их сургуулиуд ашигын төлөө бус байна гэсэн ганц өгүүлбэрийг авах хэрэгтэй юу? Тэрнээс гадна бол ашигын бус байж болно. Ашигын бус байж болно, ашигын төлөө байж болно. Манай одоо хувийн техник технологийн сургуулиуд байна шүү дээ. Энэ сургуулиуд ашигын төлөө яваад корпорац болоод явах юм бол үнэхээр олон технологийн компани төрүүлж эхэлнэ. Ашигын бус нь дэрэгдээ ашигын бус гэдэг чинь юу вэ гэхээр ногдол ашгаа компани болоод сургуулийнхаа хөгжил зарцуулахыг хэлээд байгаа юм л. Мөнгө битгий ол гэсэн үг ш. Олсон мөнгөө сургуулийнхаа хөгжил зарцуул. Яг компани байгуулад ажиллаж болно гэдэг нь дээд боловсролын хуулинд одоо байхгүй юм л да. Тэрийг нь дээд боловсролын хуулинд оруулж өгч байгаа. Бид бодлогоо шинээр гаргах гэж байна. Ер нь зүгээр бид гаднаас юу судлах ёстой юм. Юуг нь дуурайх ёстой юм. Бид харин юугаа чадаад байгаа гэдэг дээр та энэ салбарыг 4 жил удирж байгаа хүний хувьд ямар дүгнэлт хийж байна? Одоо бол шинжилгээ ухааны паркийн 4 дахь үе ирж байна. 4 дахь үе. Тэр 4 дахь үе нь яадаг үе юм бэ гэхээр дэлхийн 7 тэрбум хүнийг өөрийнхөө ажилтан гэж ойлгоо гэж. Нэгүр хэлбэл хүний нөөцийг хязгааргүй хүний нөөцдөр парк ажиллах ёстой шүү. Нэгүр хэлбэл энэ дэлхий дээр байгаа 7 тэрбум хүний хэн оновчтой, хэн ухаантай, хэн овжин, хэн сайн санаачлаг гаргаж байгаа тэр улсуудыг сорох тийм чадамжийг парк өөртөө бүрдүүлээ. Тэгэхгүй би нэг 20 ажилтнтай энэ 2000 оюутан дотроо та нар ингээ хязгаарлагдах юм бол дахиад мухарднаа. Энэ бол одоо үйл ажиллагаа явуулж байгаа паркуудын мухардл бол эндээ байгаа юм. Тэгэхээр энийг тэлж өг. 1. 2 дахь шинжилгээ ухааны паркийн 4 дахь үеийнхний загвар юу вэ гэхээр алдааг амьдруулаа. Одоо энэ шинжилгээ ухааны паркууд юун дээр очиод тулгамдаад байна вэ гэхээр алдаа гаргахгүй чи заавал амжилтын эзэн болоо гэж шахаад тэгээд нөгөө амжилтын эзэн болох гэж явж байгаад шинжилгээ ухааныхаа энэ паркийн хүрээллээс гараа явчихад байна. Нөгөө бизнесийн унж тусдагчдаг тэр хуулиар явахгүй гэсэн. Жишээлбэл Silicon Valley-гийн хамгийн давуу тал амин сүнс нь юу вэ гэхээр тэнд ажиллаж байгаа хүмүүс хувьцааны эзэн болдогт байна. 1. 2 дахь нь бол унаж болдогт, алдаж болдог. Алдсан гэдээ адлагддаг биш. Бизнес хийлээ, шинийг бүтээлээ, тэрийгэ зарах гэж үзлээ, зарагдсан. Уучлаарай дахиад шинийг хийлээ. Гэтэл ихэнх газар бол чи зөндөө мөнгө хэрэгжилчлээ, өрөнд орлоо. Одоо бол чамд бизнес хийлгэхгүй гэл ингээд шахаал тэр нэг ер нь бол дэлхий дээр ч гэсэн энэ бүтээгч хүн, бүтээлч хүн гэдэг бол цөөх юм байна л. Тэр хүмүүсээ ингээд нэг бизнестэй болгож гадагшаа гаргаж хаяад дахиад шинийг хайгаад эхлэх юм бол болохгүй байна гэдэг. Ингээд шинжилгээ ухааны парк хүртэл өөрийгөө ингээд хөгжүүлээд. Нүгээр хэлбэл стартап төрүүлдэг энэ орчин өөрийгөө байнга хөгжүүлж байна л гэж ойлгох хэрэгтэй. Бид 2 үйлдвэрээр буюу ихтэй сургуулийн дэргэдэх 2 гарааны бизнестэй очиж танилцлаа л та.
улсын хэмжээнд ер нь өөр хүмүүсийн хөрөнгө оруулагчдын анхаарлыг татчихаар үнэхээр хууль эрх зүйн орчин байвал энэ үнэхээр сайн бизнес боллоо шүү гэсэн тийм стартапуудын санаанууд олон байна уу? Олон байгаа. Манай хүрээлэнгүүд дээр бол маш олон төрлийн эмүүд гарч ирж байна. Био бэлдэмлүүд. Жишээлбэл одоо Батцүрэн докторийн талимон байна. Одоо энэ бол вирусын гаралтай янз бүрийн яр шархыг дороо имчилдэг. Мал эмнэлгийн хүрээлэн дээр малан зориулсан шархны тос байна. Энэ бол бас дэлхийд байхгүй тос. Одоо эднийг яаж бүтээгдэхүүн болгож дэлхийн зах зээл дээр гаргах вэ гэдэг нь бол одоо нөгөө дараагийн шатны стартапын менежмент гэдэг зүйл. Бид бол хоёр зүйлийг анзаарах хэрэгтэй л дээ. Нэгдүгээрт бол хүн хэрэгтэй байна. Бүтээлч хүн. Хоёр дахь нь бизнес хийж чаддаг хүн хэрэгтэй байна. Бараагаа гадагшаага худалдаж чаддаг. Нээх өөр зарах өөр шүү дээ. Тий. Зарах өөр байхгүй. Тийм учраас бол одоо манайх чи ингээд том мөнгөний менежмент хийж чадахгүй гэдгээр сая энэ том компаниудын доройтлоор харууллаа шүү дээ. Шинээр тэрбум доллар босгов. Босгоод авчираад 3 жилийн дараа тэр компани өртөө гэж сууж штэ тийм. Энэ юу хэлж ийм гэхээр энэ чиглэлийн боловсрал бас дутуу байна. Одоо жишээлбэл үнэний сүүнээс казин гэдэг уурыг ялгахын төлөө хүмүүс ажиллаж байна. Тэр нь маш үнэтэй. Жишээлбэл тэм ингийн сүүнээс вето уурыг гаргахын төлөө ажиллаж байна. Сая дөнгөж бид одоо Японы Хятадын хөдөө аж ахуйн сургуультай хамтарсан лаборатори хамтарсан парка байгуулчлаа. Тэгэхээр бол тэд нар хийсэн судалгааныхаа үр дүнг дахин одоо Монголд нэвтрүүлэх, Монгол дахиад дараагийн түвшний судалгаа явуулахад бол бүх хүчээ төвлөрүүлээд ажиллаж явах жишээтэй. Гэх мэтлэн нь бол жишээ юу хийж байгаа ажил бол их байна. Гол нь одоо санхүүжилт цаашаага тасралтгүй явах талын бодлого. Яг наадах гэж асуух гэж байлаа. Тухайлбал хичнээн сайхан санаа байгаад ямар ч эрх зүйн орчин бүрдүүлж өгöd хөрөнгө оруулалтаа татчих чадахгүй бол бизнес явахгүй шүү дээ. Тэгэхээр энэ дээр ер нь Монголоос гарсан энэ сайхан санаануудыг үнэхээр энэ стартап бизнес шүүгээд дэмжиж явах хөрөнгө оруулагчд олон байт юм уу? Тийм маш их байгаа шүү дээ. Ер нь хөрөнгө оруулагч гэж хэм бэ гэхээр ашиг олохыг хүсэж байгаа хүнийг хэлнэ. Бид нар нэг хөрөнгө оруулагчийг гуйж авчирна, хуурч авчирна гэж бодоод байгаа. Тийм байхгүй. Санаа ашигтай л бол тийм хөрөнгө оруулагч тийм ашигтай л бол ирнэ. Тэгэхээр манайхын төслүүдэд ашигтай гэдгээ харуулахын төлөөх кампанит ажил хийн. Жишээлбэл одоо би өөрөө бол соёлын сайд шүү дээ нэг талаасаа. Тэгэхээр Монголын соёлыг шингээсэн үнэхээр одоо давтагдшгүй бүтээлүүд, давтагдшгүй бүтээгдэхүүн маш их байна. Тэгэхээр бид бол энэ давтагдшгүй бүтээгдэхүүн, давтагдшгүй бүтээл. Гэхдээ энэ цаг үеийн хүн төрөлхтний одоо оюуны тэжээхээр гэх юм уу да тий. Энэ цаг үеийн хүн төрөлхтний хэрэгцээг хангахаар өөрөөр хэлбэл бид Монгол имэ гэж ингээл хатны хувцаараа гайхуулаад байх биш шүү дээ. Манай энэ дизайнерууд дотор одоо үнэхээр хүн төрөлхтний сонирхлыг татсан бүтээл гаргаж байгаа хүмүүс. Энэ хүмүүсийнхаа шоуг бол Монголдооч байнга зохион байгуулъя, гадагшаагаач байнга зохион байгуулъя. Нөгөө талдаа бид гадаад хэргийн сайдад ямар санал тавиад байна вэ гэхээр энэ гадаад байгаа дипломат албадууд бол зүгээр төр хоорондын харилцаанаас гадна Монголын давтагдшгүй бүтээгдэхүүний сурчилгаа хийдэг. Тийм алба болооч хийгээч гэдэг ийм саналыг гаргаад ингээд манай гадаад хэргийн яам өөр дээрээ бас сурчлагын хилцээ байгуулчихлаа шүү дээ. Одоо энэ хилцээрээ дамжуулаад Монголын давтагдшгүй гэдэг нь хүнд уурайгаагүй. Тэ? Монголынхаа соёлын элементүүдийг агуулсан. Энийгээрээ бас их онцлогтой. Нөгөө талдаа энэ цаг үеийн хүмүүсийн оюуны хэрэгцээ буюу амьдралынхын хэрэгцээг шийдсэн тэр бүтээлүүдийг бид нар энэ хүн төрөлхтөнд гаргаж худалдаалах гэж энэ танилцуулгын явцад л хөрөнгө оруулагчид аяндаа хандна. Монгол хүний оюун ухаан шин гэсэн санаанууд бизнес болоход ойрхон байгаа юм байна. Нөгөө талд хөрөнгө оруулагчид үнэхээр сонирхож байгаа юм байна. Голд нь бид нар харин эрх зүйн орчнол зохицуулж, энд уялдуулж, шинээр батлах хэрэгтэй юм байна, тийм үү? Тийм. За баярлалаа. Ийхүү ихтэй сургуулиуд гэдэг бол аливаа шин технологи, шин бизнесийн санааг анхдагч, их баригч гэдэг утгаараа эдийн засгийн хамгийн гол тулгуур салбар юм а. Харин төрийн бодлого оновчтой байгаад шаардлагатай асуудлуудын шийдвэрлэх тал дээр төрийн шуурхай ажиллаж чадвал эдийн засгийн суурь хөгжлийн салбар бол дээд боловсролын тогтолцоо юм. Ингээд эдийн засгийн тойм нэвтрүүлэг энэ сэдвийг та бүхэнд дараагийн дугаараар үргэлжлүүлэн хөндөх болно. Эдийн засгийн тойм нэвтрүүлэг та бүхэнд хүрлээ.